За, улсын хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Яг 4 сарын өмнө 92% саналаар Монгол Улсын ерөнхий сайдаар итгэл хүлээлгэн дэмжигдсэн эрхэм гишүүд та бүхэнд үнэнээр явбал үхэр тэргээр туулайг үүснэ гэдэг үнэн үгэнд итгэдэг учраас үнэн бодит байдлын талаар бас хэдэн үг хэлье. Өнөөдрөөс 125 хоногийн өмнө төрийн чадамж суларч, иргэд төрдөө итгэл алдарч, эдийн засгийн өсөлт хоёр дахин унаж 2.6% болж, гадаад валютын нөөц огцом буурч, 1 долларыг 4000 төгрөгөөр худалдаж авах, үнийн өсөлт 15%-ийг давах, төсвийн орлого 3.3 их наядаар тасрах бодит гадаад дотоод эрсдэлтэй бид нүр тулсан. Ийм учраас Монгол Улсын ерөнхий сайдаар томилогдохдоо үнэнийг хэлдэг засгийн газар байна гэсэн хэлсэн үгэндээ эзэн байж олон түмний хүсэж шаарддаг овоорч хураагдсан асуудлын томыг, бэрхшээлийн хүндийг шууд барьж авч шуурхай шийдэхээс ажлаа эхэлсэн. Мэдээж 4 жил овоорсон асуудал, овоолсон хогийг 3 сарын дотор бүгдийг нь шийдэхгүй ч үндэс углуургаар нь зэгслэн цэвэрлэж эхлэн үрлэгэн данхар төсвийг түүхэнд анх удаа та бүхэнтэй хамт 2.2 их наядаар таньсан. Энэ хүрээнд бид төрийн албаны шинэчлэл, засаглалын шинэчлэл, эдийн засгийн бүтцийн өөрчлөлтийн шинэчлэл, дижитал шинэчлэл гэсэн таван цогц шинэчлэлийн бодлогыг дэвшүүлж тавьсан. Эхний энэ бүхний үр дүнд эхний 7 сард 1.2 их наяд төгрөгийн алдагдaltaй байсан улсын төсөв 8 дугаар сард 8 дугаар сарынхаа дүнгээр 53 тэрбум төгрөгийн ашигтай болж эргэн ирсэн. Аль нэг хүнтэй биш асуудалтай өрсөлдөх нь Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын үндсэн үүрэг гэсэн өндөр итгэл үнэмшилтэйгээр ажилдаа шууд орсон. Бид үнэнтэй нүүр тулсан. Нүүрсний үнэ өндөр байхад олсныхоо хэрээр цацаж өв биш өр үлдсэн үнийн өсөлттэй тулсан. Нүүрсний үнийн өсөлтийг өгөөж болохын оронд өөрсдийгөө илүү хангадаг данхар төр үрлэгэн тансаг төсвийн гашуун үнэтэй тулсан. Ард түмний баялагийг бид тамга тарж нуусан үнэтэй ч тулсан. Эмч багш ахмад энгийн иргэд орлого нь хүрэлцэхгүй амаргүй, эрх мэдэлтүүд нь орлого зарлага нотолж авилгал хээлхуултай тэмцэхээс хойш сууж гин гэсэн ард иргэдийн шүүмжлэлийн гашуун үнэнтэй нүр тулсан. Баялагын эсрэг тэмцэл, эдийн засгийн сэргэлт хоёр бол нэг зоосны хоёр тал юм. Сүлтэй тал нь тэмцэл бол тоотой тал нь эдийн засаг гэсэн юм. Хулгай тоноолд өнгөтэй өөдтэй өмч хөрөнгө өргөж алдаад байгаа айл өрх хүн ч гэсэн өөдөлдгүүтэй адил бид энэ шүүрхий шанах шиг эдийн засаг төсвөө бөглөж тэмцэж байж эдийн засаг сэргэж болохыг бид бодит гүйцэтгэлээр харуулсан. Эрдэнэс 5 толгой хувьцаат компанид бид 7 дугаар сарын 9-нд онцгой дэглэм тогтоосон. Энэ хугацаанд нүүрсний борлуулалтыг 1.6 дахин өсгөсөн. Улсын гадаад валютын нөөц ердөө 3-4 сарын дотор 1 тэрбум доллараар нэмэгдэж эдийн засгаа сэргээлээ. Валютын ханшийг тогтворжууллаа. Үнийн өсөлтийг ч гэсэн тогтворжууллаа. Төрийн албаны шинэчлэлийг зоригтой эхлүүлж данхар төрийг чадварлаг төрөөр халах үндсийг тавьж амжлаа. Төрийн албан хаагчийн тоог 14.4 мянгаар бууруулж давхар бүтэц үр ашиггүй зардлыг танаж 261 тэрбум төгрөгийн бодит хэмнэлт хийлээ. Уул уурхай нүүрснээс хамааралтай манай эдийн засгийн гол бас нэг хөдөлгүүр бол Эрдэнэс 5 толгой компани юм. Стратегийн орд юм. Ард түмний эзэмшлийн стратегийн орд юм. Нүүрсний эдийн засгийн экспортын талаас илүү хувийг эзэлдэг нүүрсний үнэ хоёр дахин унасан энэ хүнд үед биржийн арилжаа худалдаа нь үндсэндээ зогссон Эрдэнэс 5 толгой компанид 7 дугаар сарын 9-ний өдөр дэглэм тогтоосныхаа дараа газар дээр нь очиж 7 дугаар сарын 19-ний өдөр хяналт шалгалт хийж ажилласан. Ингээ газар дээр нь очиод ажиллахад тус компанид ажиллаж байгаа дотоод хяналт шалгалтын хэлцээс ирүүлсэн мэдээллийн дагуу олон асуудлууд ил тод болж эхэлсэн. Тэгээ энэ 7 дугаар сарын 19-ний өдөр 5 толгой уурхай дээр очиж ажиллахад ёстой нөгөө. Мянга сонсохоор нэг үз гэдэгчлэн ямар их үрлэгэн зардал, үр ашиггүй хөрөнгө оруулалт, тэр баяжуулах үйлдвэр, конвейер, нүүрсний хулгай ямар олон хэлбэртийг олж мэдэн үүнийг засахгүйгээр, нөгөө гол хөдөлгүүрээ засахгүйгээр эдийн засгийн локомотив урагшилж ажиллахгүйг бид бол баттай ойлгосон. Энэ ард түмний эзэмшлийн компанид асар их хулгай луйварлал нүүрлэсэн байсан. Ийм учраас энэ хулгай луйвруудыг хянаж шалгуулахыг тэдний дотоод хяналтын газарт нь үүрэг болгосон. Энэ компани дотоод хяналт эрсдэлийн удирдлагын газар хянаж шалгаж хууль хяналтын байгууллага авилгатай тэмцэх газарт энэ асуудлуудаа шилжүүлсэн юм байна. А үүний үр дүнд нэг талаасаа хяналт шалгалт яваад ирэхээр Эрдэнэс таван толгой онцгой дэглэмийн үйл ажиллагаа сайжирсан, үр ашиг ч нэмэгдсэн. Нөгөө талдаа тэнд байгаа олон асуудлуудыг хууль хяналтын байгууллагууд шалгаж энэ хяналт шалгалтын ажлаа улам эрчимжүүлж өмнө шалгаж байсан асуудлуудтайгаа холбож эрчимжүүлж эхэлсэн юм билээ. Үндэсний баялагын сангийн хуулийн хэрэгжилтийг хангахын тулд улсын засгийн газраас баялагтай эзэн байх энэ зорилтыг хэрэгжүүлж засгийн газрын хуралдаанаас хууль зүйн дотоод хэргийн сайдаар ахлуулсан стратегийн орд газруудад бас хяналт шалгалт хийхийг, зөрчлүүдийг хууль хяналтын байгууллагуудаар шалгуулахыг үүрэг болгосон. Тэр одоо Төгрөгнүүр цайрт минерал ухаан авдгаас болоод бүх стратегийн орд газрууд дээр хяналт шалгалтыг эрчимжүүлэх үүрэг. Таван толгой дээр ч гэсэн энэ хяналт шалгалтын ажил эрчимжсэн. Нүүрсний хулгайн эсрэг тэмцэл эрчимжихийн хэрээр улс төрийн элдэв саад тээг засгийн газрын өмнө босч эхэлсэн. Эрдэнэс таван толгой компанид онцгой дэглэм тогтоож хулгайтай тэмцсэний үр дүнд нүүрсний экспортын орлого сүүлийн 2 сард 513.8 сая доллар өссөн. Одоо энэ бодит үр дүн жишээ юм. Тоо худлаа хэлдэггүй. Энэ Эрдэнэс таван толгой дээр ганцхан улирлын дотор гарсан эрс өөрчлөлт нь эдийн засгийн эргэлтийн шинэ гараа болсон. Улсын валютын нөөц 5.9 тэрбум доллар болж түүхэн дээд хэмжээнд хүрлээ. Эдийн засгийн өсөлт 2.4% болж унсан байсныг 5.6% болж хоёр дахин нэмэгдлээ. Яг өчигдөр олон улсын байгууллагууд, тухайлбал Moody's агентлаг Монгол улсын зээлжих зэрэглэлийг өсгөж 11 жилийн дараа B1 зэрэглэлд дэвшин орсон түүхэн сайн мэдээг бас та бүхэндээ дуулгахдаа баяртай байна. Энэ бол манай улсын эдийн засгийн сэргэлтийг олон улсын түвшинд үнэлсэн одоо бодит факт баримт юм. За үүний үр дүнд гадаад дотоод зээлийн хүү буурч хүүгийн зардал хэмнэгдэх боломжтой болж байгаа юм. Зээлжих зэрэглэлээ дагаад одоо энэ гадаад бонд хүүгүүдийн бүгдийнх нь хүү буурдаг. Зээлийн хүүгээ бууруулах шаардлагыг бид засгийн газар байгуулагдсан анхны өдрөөс ахуулан Оюу толгой компани бүх уулзалт дээр тавьж ирсэн. Энийг Оюу толгой Рио Тинто хүлээн авч хамтран ажиллахаа илэрхийлсэн бичгээ ирүүлсэн саяхан бас. Ингээд хүүгийн зардлыг бууруулах хэлцээр эхэлж Оюу толгойн төслийг ард түмэнд илүү үр ашигтай өгөөжтэй болох ажил урагшиллаа. Энэ одоо бодиттой ажил хэрэг болж байна. Энэ асуудлыг бид 2018 онд тэр Дубайн гэрээнээс өмнө хүчингүй болохдоо бид засгийн газар улсын их хурал дээр тавьж дивиденд ногдол ашиг хүртэхгүй байгаа 34%-ийн чинь гол шалтгаан нь хүүгийн зардлаа өсгөх замаар ашигт ажиллагааг бууруулж байгаа үндсэн шалтгаан байна. Энэ хүүгийн зардлаа бууруулах ажлыг бид шаардж ирсэн. Харамсалтай нь энэ ажил хаягдсан байсан. Өнөөдөр хүүгийн зардал бодитой буурах ажил бодитой боллоо. Төр түмэн нүдтэй түмэн олон одоо түмэн нүдтэй гэдэгчлэн манай засгийн газар тамга дарж нуусан бүхнийг илчилж, үнэнийг илчлэн дэлгэж ил тод болгож ард түмний хяналтанд оруулах алхмыг хийж байна. Цаашдаа энэ ил тод байдал бол албан тушаалтны хяналтнаас илүү ард түмний хяналт илүү бодит. Гишүүд. За, ерөнхий сайдын микрофоныг нэмээд өгье. Хийсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол зорилго бол улсын их хурл хэрүүлийн талбар биш, мэтгэлцээний танхим байх ийм зарчмыг сонгосон. Өнөөдөр харамсалтай нь асуултанд хариулах боломж олдсонгүй. Тийм учраас үгээ дуустал хэлэх боломж олгохыг бас хүсэж байна. Эдийн засгийн энэ сэргэлт бол баялагын хулгай, нүүрсний хулгайтай эцэн тэмцлийн гарцаагүй үр дүн юм. Иргэндээ нээлттэй нийгэм бол эрүүл зөв байдаг зүй зарчмыг бид ягшил баримталж ажиллаж байна. Энэ бүх тэмцлийн эцсийн эрхэм дээд үр дүн бол өсөлтийг өгөөж болгон Монгол айл өрх болгонд хүрэх явдал юм. Бид бүх Монголыг дээрэмдсэн баялагын хулгайтай тэмцээд эмч багшийн цалин ахмадын тэтгэврийг өсгөх гэж Монгол Улсын ерөнхий сайдаар томилогдсон. Энэ бол бидний санаачилж хэрэгжүүлсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн бас амин сүнс нь учраас үүнийгээ бид бодитой хэрэгжүүлэх үүрэгтэй гэж ойлгосон. Бид Монгол Улсын засгийн газар баялагтай эзэн монголчуудын төлөө ухрах эрхгүй тэмцэх гэж бүрдсэн. Хүний хөгжил бол манай засгийн газрын хамгийн том төсөл гэж зарлан ажилдаа орсон үр дүн ч гарч байна. Хүний хөгжлөө дэмжихийн тулд бид баялагын хулгайтай тэмцсэн тэр орлогоор үндэсний баялагын сангаа арвижуулж ээж бодитой хэрэгжүүлж ээж энэ үр дүнд хүрнэ гэж үзсэн юм аа. Одоо цалингаа нэмэгдүүлэхээр эмч багш нар жагсаж, цас шуурга орон даяар дэгдэж, хахир өвлийн аман дор ордонд ажил биш улс төр буцалж байна. Хэрүүл биш ажлаа хий, өвөл айсуй, өвс тэжээл гэрэл цахилгаан, ус дулаан, төл шатахуунаа анхаар гэж цаг улирал, ард түмэн амьдрал өөрөө та биднээс шаардж байгаа. Бид улсын их хурлын даргыг нүүрсний хулгайтай тэмцэж эдийн засгаа сэргээн шийдэмгий ажиллаж буй энэ бодит үр дүн гаргаж байгаа засгийн газраа дэмжиж ажиллана гэж бодсон болохоос өөрөө гардан зохион байгуулах, огцруулах ийм ёс зүйгүй, хууль дүрэмгүй төрийн ажлыг гацаасан үйлдэл эс үйлдлүүд нь үндсэн хууль засаглалын хямрал түлхэн оруулсанд ерөнхий сайдын хувьд ч гэсэн харамсаж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид энэ парламентын засаглалаа бэхжүүлж, цэгцэр хөдөлгөөн өрнүүлж, хагарсан цонхнуудаа шилэж чадна гэж итгэж бид сүүлийн 12 жилийн эрдэм судалгааны болон хууль тогтоох ажлаа зориулж ажилласан. Үүний үр дүнд бид энэ 126 гишүүнтэй төлөөллийн чадавхтай парламентыг бүрдүүлэх энэ боломжийг хамтдаа шийдсэн. Бид зөвлөлт харьцлын үзэл санааг нэвтрүүлж, ард иргэдтэйгээ зөвлөлдөж 2017 он зөвлөх санал асуулга зохион байгуулж, 2023 он зөвлөх санал асуулга зохион байгуулж энэ 126 та ард иргэд дэмжихгүй байхад энэ төлөөллийн чадавхыг хангасан парламентыг бүрдүүлэх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийж чадсан. Энийг бид 12 жилийн өмнө санаачилж ирсэн. Гишүүдийнхээ тоог нэмж парламентын ардчиллын төлөөлөх чадавхаа бэхжүүлье гэж. Тухайн үед 108 гишүүнтэй болъё гээд 2 3 гишүүнээр 2010 онд унжааснаа бид 23 онд гүйцээсэн. Энэ бол зөвхөн миний санаачлага биш, ардчилсан нам, ардын намын олон гишүүд энийг санаачилж ажиллаж ирсэн. Гэтэл 126 гишүүнтэй болсон парламент маань 76 гишүүнтэй байсан улсын их хурлын чуулганы хуралдааны дэгээр тэр үеийн үндсэн хуулийн заалтаар асуудал шийдэх гэж зөрүүдлэж байгаа нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн энэ үзэл санаагаа 126 гишүүнтэй болсон парламентизмын үзэл санаагаа гуйвуулж байгаа хэрэг мөн. Энэ танхимд 2 өдөр хуулийг бас уландаа гიშгэж үндсэн хууль зөрчсөн асуудлаар чуулганд оролцохгүй эрхээ эдэлж байгаа ард түмний төлөөлөгч гишүүдийг нэг хүн өдөржин хууль зөрчин тайлбарлаж доромжилж хязгааргүй эрх эдэлж байгаа double стандарт үйлчлэхийг харлаа. Хэдхэн хоногийн өмнө төрийн байгууллагын байнгын хороон дээр 6 цаг боллоо гээд хурал хааж ирсэн төрийн байгууллагын байнгын хорооны саналаар хамаагүй үндсэн хуулийнхаа саналаар заалтаар санал хураалт явуулна гэж хэлсэн. Энэ шаардлага гэнэт нэг өдөр өөрчлөгдөхийг ч бас харлаа. Ийм учраас бид парламентын ардчиллын үзэл санаанд үнэнч байх нь бидний тангараагаа өргөсөн үндсэн хуульдаа үнэнч байх явдлаар илэрхийлэгдэнэ. Ийм учраас үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийн үзэл санаанд үнэнч байж энэ санал хураалт явагдах ёстой гэж үзсэн гишүүдийг буруутгах ёс байхгүй. Дэлхийн жишиг Монгол Ардын намын дүрмийн дагуу намын дарга ерөнхий сайд байх гэсэн зарчмыг ажиллаж болохоос биш албан тушаал санал суулталтаа зууралддаг хүн би биш ээ. Монгол Ардын намын бага хурлын гишүүдийн 67.8% нь над итгэл хүлээлгэж ерөнхий сайдаар томилохдоо тийм шийдвэр гаргаж जैन л гэж ойлгосон. Ерөнхий сайдын цагийг 3 минутаар. За, бид нар санал хураалтын энэ нэг үндсэн хуулийн цагтаа байгаа маа гişүүдээ. Энэ нэг өөрөө үгүй, харин тэр 1:30-тай санаа зовоод исэн бол та бүхэн өчигдөр цагтаа ирэхгүй дээ. За, 3 минутаар сунгая. За, авилга хулгайтай тэмцэж улам бүр суларсан төрийн нэр хүнд эдийн засгаа сэргээхэд зөвхөн захиргааны эрх мэдэл хангалтгүй, улс төрийн эрх мэдлээр хүч нэмэх нь ард түмнээс авсан үүрэг даалгавраа биелүүлэх илүү үр дүнтэй ажиллах боломж юм. Таван толгой нэг толгой бор тээгийн ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулж хүний хөгжлийн төлөө зарцуулах тогтоолын төслийг 9 дугаар сарын 1-нд Улсын их хурал дээр мэдүүлсэн. Гэвч ерөнхий сайдаа намын дарга болох дүрмээ хэрэгжүүлье гэж ажиллаж байсан нөхөд маань үүний дараа бодол санал нь гэнэт өөрчлөгдсөн. Нүүрсний хулгай бор тээгийн ордтой амар баясгалан холбоо хамааралтай гэдгийг би итгэхийг хүсээгүй. Харамсалтай нь нүүрсний сонсголоор олон нотлох баримтууд нь шалгагдаж саяны энэ таван толгой дээр явагдсан хяналт шалгалтын үед сэргэсэн юм байл. Би гадны нэг сайтын мэдээллээр ийм асуудал яриагүй. Сайт дээр 2 жилийн өмнө гарсан мэдээллийг яагаад няцаагаагүй юм бэ л гэж асуусан. Үнэн хариулаагүй. Тагнуулын шинжээчийн дүгнэлт гэж худлаа хийсэн. Тэр дүгнэлтээ бол гишүүдэд тарааж өгөх хэрэгтэй. Харилцан хамаарал бүхий этгээдүүдийн бүхэл бүтэн нүүрсний тээврийн худалдааны сүлжээг open data гэх сурвалжуудаар нотолж нүүрсний сонсголоор олон нотлох баримтаар үндэслэн шалгагдаж байгаа юм билээ. Ерөнхий сайд үндсэн хуулиар олгоцсон онцгой бүрэн эрхийнхээ хүрээнд хууль зүй дотоод хэргийн сайдаар ийм учраас Баттөмөрийн Энхбаярыг томилох шийдвэр гарган улсын их хуралд танилцуулахаар хүргүүлсэн боловч одоо хүртэл хойшлуулсаар байгаа. Харин өнөөдөр энэ намайг огцруулах шалтаг шалтгаан болж байна. Улсын их хурлын гишүүн Б. Нүүрсний сонсгол зохион байгуулж нотлох баримтуудаа нийгэмд дэлгэн шүгэл үлээж 2 жил гаруй хугацаанд шударга ёсны төлөө тэмцэж байгаа. Амар баясгалангийн зүгээс энэ асуудлаар давуу эрх олгосонтой холбоотой асуудлаар гүтгсэн хэмээн нэг ч удаагүй хууль хяналтын байгууллагад өгч байгаагүй байгаа нь анхаарал татдаг учраас энэ асуудлаа энэ танхимдаа шийд гэж би энэ шийдвэр гаргасан юм. Би хулгайтай эвлэрэх гэж тэмцээгүй. Би хулгайтай хамт унах гэж тэмцээгүй. Харин ард түмэнтэйгээ хөгжил дэвшил өөд хамтдаа босох гэж тэмцсэн. Хулгайтай эвлэрдэг хууль эсгэж байх ёсгүй. Монгол улсын ерөнхий сайд би улс орноороо наймаалцахгүй, нүүрсний хулгайч нартай тохиролцохгүй, эв нэгдэл зөвхөн шударга ёсонд үндэслэн тулгуурлах учиртай, улсын төсвөө хэлэлцэн батлах, улс орны өмнө тулгамдсан асуудлаа шийдэх, урдах ажлаа хийхгүй бол аймаг нийслэл сум дүүрэг төсвөө баталж чадахгүй төрнө. Эмч багшийн цалинг нэмэх нь бүү хэл төрийн албан хаагч хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр өл золох төдий болох аюулын ирмэг дээр байна. Өнөөдөр уг нь энэ танхимд 47 хоногийн өмнө өргөн барьсан эдийн засгийн эргэлтэнд бор тээгийн ордыг эргэлтэнд оруулах асуудлыг хэлэлцэх байлаа. Харин энэхүү тогтоолын төсөл засгийн газрын өмнө босгосон саад тээг болж байна. Гэвч үзэл санаа зөв зарчим дээрээ байгаа цагт үнэн хэзээд ялна гэдэгт би итгэдэг. Өнөөдөр. За. Бүгдээрээ үндсэн хуулийн цаг нартай асуудал явагдаад амаа гişүүдээ. За. Ерөнхий сайдын минутыг 2 минутаар сунгая. Ясны хойноос өстө хотлоо. За, эв нэгдэл шударга ёсонд тул үндэслэн тогтох учиртай. Тийм учраас би одоо үгээ товчлоё. Өнөөдөр уг нь бид эмч багш нарын цалин ахмадуудын тэтгэврийг өсгөх, нэмэх талаар ухаан бодлоо уралдуулах байлаа. Харамсалтай нь Монгол улсын засгийн газрыг 100 гаруй хоногийн дараа огцруулах эсэх хэрүүл хийгээд сууж байна. Монгол улсад тогтвортой хэрүүл бус тогтвортой засаг хэрэгтэй. Монгол улсад хулгай засаглах уу, хууль ёс засаглах уу гэдэг салаа замын уулзвар дээр та бид ирээд байна. Ийм учраас хууль ялах уу, хулгай ялах уу гэдэг хурууны хээтэй төрийн тамгатай түүхэн сонголтын өмнө та бүхэн зогсож байна. Эдийн засгийн сэргэлт нүүрсний хулгайтай их тэмцэл бол нэг зоосны хоёр тал юм аа. Монгол эх оронд минь хууль ёс ялах болтугай, мөнх хөх тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бадрах болтугай. За.